됐어. 자, 또 60분 됐어. Шуудас иргэний оролцооны талаар төрөөс баримтжуул бодлого чиглэл сэдвээр Монгол эрхлэгч өвнөр иргэний оролцооны бодлогын зөвлөлд сосромоо зөвлөлд хэлтгэл тавина. Иргэдийн одоо оролцоо, иргэдэд үнэн зөв мэдээлэл өгж гэдэг бол бас
ардчлалын баталгаа юм шүү гэдэг утга санааг бол оруулсан. Хэвлэлийн эрх чөлөөний асуудал, мэдээллийн олон асуудлыг бол хөндсөн. Ер нь ардчлал гэдэг бол манайчиг манах тогтолцоо. Ардчлалын гол зарчим байдаг шттэ. Одоо хинж төгс төрөлтэй бишээ. Нэг хүнд эсвэл аль нэг институцэд итгэж эрх мэдэл өгөх гэдэг бол өөрөө аюултай. Ерөөсөө ман давхар ман давхар ман. Тийм учраас та бүхэн мэдж байгаа. Ерөөсөө засаглал гэдэг бол эрх мэдлийн тэнцвэртэй хуваалцах харилцан хяналтын зарчимд оршиж байдаг. Иргэдийн төлөөлөгчдийн хурал энийг манах юм бэ. Тийм ээ. Засаг дарга захиргаагаа манна. Тэгвэл иргэдийн төлөөлөгчдийн хурлаа өнөөдөр хэн манах юм бэ гэдэг асуудал байгаа байхгүй юу? За юм бол иргэдийн оролцооны иргэцэн орчны одоо багц шинжилтийн өөрчлөлт бол одоо явагдаж эхэлж байна. Бид нар одоо эхний одоо энэ үр шимээсэн ч гэсэн хурдж байна. Цаашдаа ч гэсэн бол энэ үйл ажиллагаа бол эрчимжих баг. Та бүхэн төсвийн тухай шинэ хуулийг мэдж байгаа. Орон нутгийн тодорхой төсвийн эрх мэдэл бол очсон байгаа. Энэ орон нутгийн одоо төсвөө иргэдэн мэдж хуваарилдаг энэ тогтолцоо бол бий болж байгаа. Өөрөөр хэлбэл орон нутгийн эрх мэдэл очно гэдэг бол орон нутгад байгаа хэдхэн эрх мэдэлд очих биш шүү дээ. Орон нутгийн эрх мэдэл гэдэг чинь тэнд байгаа ард иргэдэд очиж байгаа эрх мэдлийг бол бид нэр хэлээд байгаамаа. За мөн үндсэн хуульд одоо нэмэлт өөрчлөлт оруулах одоо агуулга дээр нь шинжлэх энэ ажлын хэсэг улсын хурал дээр бас байгуулагдаа нэрвэл ажиллаж байна. Засаг захиргаа нутаг дэвсгийн нэржийн тухай хууль нь одоо өөрчлөлт оруулах бас ажлын хэсэг ингээд байгуулагдсан байгаа. Энэ үйл ажиллагаа ер нь бол эхэлж байгаа судалгааны түвшиндээ бас ажиллаж байна. За тэгээ байгаль орчны багц шинжилгээний хуулийг та бүхэн мэдж байгаа. За ерөнхийлөгчөөс өргөн барьсан шүүхийн багц одоо шүүх эрх мэдлийн шинжилгээний хуулиуд байгаа. Наад захын жишээ хэлэхэд бол одоо шүүх хурал явагдсны дараа тэр шүүгч бүрэлдэхүүний гаргасан шийдвэрийг ил тод мэдээлдэг болсон шүү дээ. Дурын иргэд ороод энэ шийдвэрийг үзэж болно. Оюутнууд тэр гарсан шийдвэрээр нь анализ шинжилгээ хийгээд сургалтандаа хэрэглэх боломжтой болсон. Иргэд нийтийн хяналтанд орж ийна л гэдэг асуудал байгаа аахгүй. Мөн түнчлэн одоо шүүн тасрах үйл ажиллагаанд иргэдийн төлөөлөгчдөг бол тасрах хэрэгтэйгээр оруулж ирж байгаа. Ер нь салбар салбар бүхэн өөрчлөлт явагдаж байгаа юм шүү. Тэгжээч иргэдийн оролцоо одоо бүрэн утгаараа хангахнаа гэдэг бол хэлмээрээ. За сая одоо бас хэллээ 2013 оны шууд арчил иргэдийн оролцооны болгож залах тухай Монгол болгох тухай Монгол улсын ерөнхийлөгчийн зарлаг бол гарсан энэ 2013 оны одоо дөнгөж эхэнд одоо гарсан байгаа. Тэгэхээр энэ жил бол одоо хийх ажил бол биднэрт маш их байна. Шууд арчил иргэдийн оролцоогоор дамжуулан төлөвлөлийг сааруулах үндэсний дунд болон урт хугацааны бодлогын баримтчин гарсан байгаа. Энэ бодлогын баримтчгийн хүрээнд иргэдийн оролцоог одоо дэмжих хөтөлбөрийг одоо боловсруулах таштар зөвлөхөөр ахлуулсан ажлын хэсэг гараад ингэж ажиллаж байна. За тэгээд товчлон хэлэхэд бол одоо эрхийн шилжилт бол хийгдэж байна. Төв засгийн газраас орон нутгаас одоо ард иргэдэд эрх мэдэл одоо шилжиж байна. Одоо үүргийн хувьсгал мөн одоо хийгдэж байна. Төрийн албан хаагч гэдэг бол төрийн албан тушаалтнууд, улсын албан тушаалтнууд гэдэг бол ард иргэдийнхээ өмнө үүрэг хүлээж байгаа хүмүүсээ эдгээрийг бол олон улсын бол үүрэг хүлээгч гэж бол нэрлэгдэв шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ үүрэг хүлээгчдийн үүрэг бол маш их өндөрчж байна. Иргэдийнхээ өмнө, татвар төлөгчдийн өмнө, сонгогчдийнхээ өмнө одоо олон талт үүргийг хүлээж байгаамаа. Тэгэхээр бидний хувьд эргэцэн орчин дээр өөрчлөлт хийгдэж эхэлж байна. За мөн энэ бүх өөрчлөлтийг хүлээлгүйгээр тийм ээ өөрсдийнхөө төвшөнд, орон нутгийнхаа төвшөнд ямар өөрчлөлтийг хийж болох вэ гэдэг олон асуудлыг бас өнөөдөр ярих боломж одоо олгогдож байна. Мөн харилцан туршлага судлах боломж бол олгогдож байгаа бол баяртай. Өчтөр бас дүүргийн төлөөлөгч нараас за иргэдийн нийтийн хурлын одоо дарга тэргүүлэгч нараас асуудал тавьж илаа л та. Энэ хуулийг өөрчлөхгүй бол бид нар бас ажиллаж чадахгүй байна. Жишээ нь одоо хорооны иргэдийн нийтийн хурал тийм ээ 20-30 мөрөөс нэг төлөөлөгч одоо нийтийн хурал хийдгээ. Энэ бол үнэхээр иргэдийн эрх хязгаарлагдаж байгаа үр дүн муусаа байна гэж ярьж байгаа. Нэг талаар энэ үнэн. Гэтэл нөгөө талаар энэ хүрээнд энэ заалтын хүрээнд иргэдийн нийтийн хурлыг маш амжилттай зохион байгуулж байгаа сайхан жишээ байна шүү дээ. Одоо жишээ нь Сонгон хайлтын дүүргийн 3-р хороон дээр миний мэдлийн сүүлийн 7-8 жил энэ чиглэлээр ажиллаж байна. Тэд
нар одоо 2 жил тутам иргэдийнхэн чуулганы зохион байгуулж байна. Хорооныхоо хөгжлийн төлөвлөгөө, мастер төлөвлөгөөг одоо хамтдаа иргэдтэйгээ хамтдаа гаргачаад хамтдаа ажиллаад явж байна, тийм ээ. Тэгэхээр иргэдийн нийтийн хурлаа яаж хийж ирэх вэ? Нэгч айлын санал орхигдуулахгүй иргэдийн нийтийн хурлыг зохион байгуулж байна. Өөрөөр хэлбэл иргэдийн нийтийн хурл болох юм өмнө одоо гудамжныхаа айлууд эцэг бүлгээрээ хурлаа хийчихсэн шүү. Тэгээд асуудлаа яриад иргэдийн нийтийн хурл дээр энэ асуултыг яриараа гээд дотроос төлөөлөгч очиж байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр нийтийн хурл дээр очиж байгаа төлөөлөгчүүд зорилготой очиж байна. Хөшүүдийнхээ үр даалгаврыг өөрчлөлөд очиж байна. Хариуцлагатай очиж байна. Тэр хүмүүс бол хэлэх юмтай очиж байгаа байхгүй юу? Тэгээд нийтийн хурл дээр очиж тэр асуудлаа танилцуулаад хэлээд буцаад хөшүүдтэй очиод нийтийн хурл ийм одоо асуудал ярилцлаа, ийм шийдвэр гаргалаа гэж тэднэртэй тайлбарыг өгч яах. Ийм зохион байгуулалтанд оруулаад хийсэн жишээ олон байна. Тэгэхээр бол биднэрт бол асар их хурц байгаа. Тэ мэ? Одоо энэ олон мянган толгой ажиллахад тэгээ эрэгцтэйгээ зөвлөлдөхөд бол үнэхээр Монголын гэсэн менежмент гарц хувилруудыг бол олноороо гаргаж чаднаа. Үүний нэг илэрхийлэл бол энэ юм аа. Тэгээ өнөөдөр ч гэсэн та бүхнээс олон сайхан жишээ сонсох байхаа гэж найдаж байна. За тэгээ чухам яагаад орон нутгад одоо эрх мэдэл олгох юм бэ? Яагаад энэ их тийм чухал бэ гэдэг би бас хэдэн үзүүл хэлье. Тэгэхээр ер нь хүн бүрийн тэр жам ёсны эрх өөр хэлбэл эхээс төрөхт нь хамт төрдөг тийм ээ. Эрүүл байх, амьд байх, аюулгүй орчинд амьдрах, бүрэн бүтэн байх, гэр оронтой байх, цаашлах газар нутгтай байх. Энэ эрх бол зөвхөн одоо орон нутгад л хэрэгжиж байгаа. Тэгэхээр орон нутгад гэдэг бол ганцхан зөвхөн хөдөө нутгийн тухай тэр ойлголт бишээ. Энэ бол баг, хороо, энэ бол том дүүрэг, аймаг нийслэлийн тухай ойлголт юм, тийм ээ. Орон нутаг гэдэг бол ерөөсөө хүний тэр анхдагч амьдралынхын орчин юм байнамаа. Орон нутаг гэдэг бол оо төрлөг гэр орон юм байгаа. Тэр хүний одоо наа захын амьдралын хэрэгцээ язгуур ирэх ашиг хангаж идэг тэр орчин юм байна. Тэгэхээр бол энэ утгаараа бид нар бол орон нутгийг үндсэн нутгаа гэж нэрлэдэг. Тийм тэгэхээр өнөөдөр бид нар бол үндсэн нутаг, үндсэн эрхийн асуудал, үндсэн баялагын асуудлын тухай ярилцах гэж байна шүү дээ. Тэр энэ төрлөг нутгийнхаа асуудалд оролцсон гэдэг бол яг харахуу хүний эрхийг хангаж байгаа асуудал юм аа. Өнөөдөр хотын хөгжил бол өндөр барилгаас өндөр барилгатаа л бол тийм ээ. Одоо хөгжил сайтай хот юм аа гэж үнэлэгдэж ойлгогдож байсан тэр цаг үе өнгөрч байна. Өнөөдөр тэр хотын хөгжлийг тэр хүмүүсийнхаа эрх ашгийг сайн сайхан амьдралыг тэнд ажи төрөх амьдрах ажиллах таатай орчин хэрхэн хангаж чадж байгааг хотын хөгжлийг бол үнэлж байгаа. Үүнийг бид нэр эрхэд суурилсан хөгжил гэж нэрлэж байгаа. Эдийн засгийн хөгжил гэсэн эрхэд суурилж ээж одоо жинхэнэ утгаараа хөгжил болно гэдгийг бол хэлмээр байна. Тэгэхээр энэ бүхэн эрхэд өөрсдөө оролцох нь бол маш чухал. Тэгээ би бол их одоо харамсаж боддгийг. Гэхдээ нөхцөл байдлыг өөрчлөгдөж байгаа бол баяртай. Өөрөөр хэлбэл Улаанбаатар хот минь тэгээ би энэ Улаанбаатар хотод төрсөн, өссөн, амьдарч байна. Эндээч гэсэн бүртгэх юм байна. Тэгэхээр энэ миний гэр орон болсон энэ хот маань одоо иргэдийн оролцоог хангаж яаж, иргэдийн санаа бодлыг тусгаж яаж хөгжсөн бол хөгжлийн төлөвлөгөөгөө хийсэн бол өдөрт бас ийм дүр зурагтай байхгүй байсан болов уу гэсэн тийм харамсах сэтгэл одоо төрж идэв, тийм ээ. Өөрийн ирэхгүй. Өөрөөр хэлбэл иргэд оролцсон бол хөгжлийн бэрхшээлтэй иргэд оролцож ирсэн бол бид нар нэг асуудлыг бол хэлнэ, тийм ээ. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд хэрэгтэй замын асуудал хэрэгтэй байна. Эцэг их оролцсон бол бид нар нэг асуудлыг хэлнэ. Ахмад настангууд бас нэг хэрэгцээтэй байна. Эцэг нөгөө залуучууд бас нэг хэрэгцээтэй байна. Байна, тийм ээ. Тэгэхээр энэ бүгдийг тусгасан одоо хоттой болох нь өөрөө одоо маш их чухал ийм асуудал байгаа юм аа. За түүнээс гадна бидний бас нэг ярих чухал зүйл бол орон нутагт иргэдийн эрүүл мэндтэй бүрэн бүтэн байдал амьнаас ер нь олон зүйлтэй холбоотой асуудал бол орон нутаг шийдэгдэж байгаа. Тэгэхээр орон нутгийн энэ шийдвэрийг иргэдийн төлөөлөгчдийн хурал бүрэн дээр яригддаг, засаг захиргаан дээр яригддаг. Иргэдийн оролцоогүйгээр шийдсэн асуудал олон тохиолдолд эхлэнтэй иргэдийн нийтлэг эрх ашигыг бол ноцтой өнөөдөр ийм аюултай бол жишээ байгаа. Тэгээд яг энэ дээр нэг ганц жишээ одоо хэлье. Өмнө говь аймаг явж байхад бол тэд нар нэг асуудлыг бол үнэхээр
ярьжээ. Говийн одоо байгалийн үзэгсэлэн тэр нэг сайхан газрыг орон нутгийн өөрсдийнхээ тусгай хамгаалалтанд авсан юм байна. Хотын шийдвэр. Ингээд хэдэн жил орон нутгийн тусгай хамгаалалтын байж ил гэт 2008 оны сонгуулийн өмнө хурал хуралдаад иргэдийн төлөөлөл тэргүүлэгчдийн хэд хүний саналаар орон нутгийн тусгай хамгаалалтаас гаргачихсан. Тэгэхээр гаргасны дараахан тэр газрыг нь Батарчин тусгай зөвшөөрөл лиценз олгочихсон. Энэ тухайн тэр сумын иргэд мэдээгүй, хоёр сумыг дамжсан газар нутаг иргэд мэдээгүй. Нэг л өдөр нэг л өдөртөө олчдыг одоо бичээрээс нь хөөсөн. Ийм мухарлууд одоо болж байгаа. Тэгэхээр энэ бол Өмнөгов аймгийн Ноён сум, Сэврэл сумын нутагт орших гайхамшигтай тол хадны одоо ойрогчгийн газар нутаг юм. Үнэхээр үзэсгэлэнтэй газар нутаг. Тэгэхээр тэр шийдвэрийг гаргасан тэрж газар нутгаа одоо худалдсан гэж хэлдэг юм уу тийм ээ? Айлгад автсан байдаг юм уу? Тэр хэний ямар ашиг сонирхол байдаг юм байна? Ингэж шийдвэр гаргасан орон нутгийн удирдлагууд яаж нутаг орныхаа өмнө нутаг орондоо дахин очих юм бэ? Яаж иргэдийнхээ нүрийг харж чадах вэ тийм ээ? Хэд иргэд нь ямар их гомдлолтой үлдэх вэ? Ард түмэн, ах дүү нар нь. Тэгэхээр ерөнхийдөө нэг шууд арчлалын сургалтын дээр хэлсэн шүү дээ. Ерөөсөө орон нутгийн одоо үүрэг хүлээгч та нарын гол үүрэг бол нийтийн эрх ашиг хэмтэлээ. Эннийхээ төлөө хатуу зогсоо. Эннийхээ төлөө хатуу тэмцээ. Ингэж л ардныхаа дэмжлэгээр одоо ажиллаа явуулаа. Ард түмэн чинь та нарыг бол хүрээлэл эхлэн дэмжээд эхлэн ажил үйлс чинь одоо сайн эхлэлээ бүтээд эхлэнэ гэдгийг бас энэ дашманд бол хэлмээр байна. За ингээд дараагийн бидний асуудал бол төлөөллийн арчил. Шууд оролцооны арчилтай бас хідэн зүйлийг одоо товч ярья. Тэгэхээр бидний яриад байгаа энэ асуудал бол Монгол улс өнөөдрийн одоо манад хэрэгжиж байгаа төлөөллийн арчлын бас сургаал юм аа. Тэгэхээр улсын их хурл байна. Орон нутгийн төлөөлөл иргэдийн төлөөлөгчдийн хурл нутгийн өөрөө удирдах төсний байгууллага. Энэ бол төлөөллийн институт. Тэгвэл төлөөллийн арчлын гол хэлбэр. Тэгээд ер нь социализмын дараа хурс оронд Монгол шиг одоо ийм улс оронд бол төлөөллийн арчлын хувьд маш их олон гажуудлыг авчирсан юм байна л та. Тэр нь бол хэдхэн хүн асуудлыг мэдж шийдвэрлэх. Анх үеийнхээ эрх ашигын үүднээс за улс төрийн намын бүлгийн явцсан эрх ашигын үүднээс асуудлыг шийддэг иргэдийн эрх ашигыг хохироодаг ийм гашуун жишээ байгаад байгаа. Тэгэхээр энэ төлөөллийнхаа институцийг яаж иргэдийн оролцоотой болгох юм бэ? Жинхэнэ утгаар нь иргэдэд төлөөлсөн төлөө хоолоо болсон байгууллага болох бай гэдэг асуудал бол өнөөдөр бидний өмнө асуудал болоод гарч ирж байна. Энд дээр ч гэсэн та бүхэн олон урагштай алхмууд хийж байгаа. Сайхан сайхан жишээнүүд олон байгаа. Иргэдийн нийтийн иргэдийн төлөөлөгчдийн хурлууд одоо хурлын үйл явц зэр бүрэн хэмжээгээрээ телевизээр одоо дамжигдчихээд иргэдэд орж одоо иргэд нь орж хяналт тавьдаг, ажиглалтдаг, иргэдтэй тусгай болох суудалд засдаг ийм дүргүүдийн жишээг ч гэсэн би бол мэдчихэв. Бас үүний нэг жишээ бол иргэний тахин юм. Монгол улсын санааш юу Монгол улсын ерөнхийлөгч санаашлаад байгуулсан иргэний тахин бол ерөөсөө гол зорилго нь иргэдийн төлөөлөгчдийн хурлыг энэ парламентын эцсийн газрыг иргэдийн оролцоотой шийдвэр гаргахад гаргаа иргэдийнхэн дуу хоолойг сонс зөвлөлтөө тийм ээ ингэж хамтарч ажиллаа гэсэн ийм одоо арга зам байсан. Тэгээд өнөөдөр бол яа харахгүй иргэний тахин ер нь бүх дүүрэг бүх аймагуудад бол байгуулагдаад байж байгаа. Иргэний тахингууд өөрөг бол байхгүй хаа гэж би бодож байна. Тэр битгий хэл хороонд байгуулагдаж байна. Тэгэхээр одоо ерөнхийлөгч хэлснээр иргэний тахингууд сум бол одоо ичих хэрэгтэй гэдэг шиг иргэний тахингууд өөрөг бол одоо тийм ичмээр байл орохоор ийм л болж штеп. За тэгэхээр төлөөллийн арчлыг бид нар бол яаж иргэдийн оролцоотой иргэний танхимаар дамжуулан бусад хэлбрээр дамжуулан баяжуулах вэ гэдэг нэг асуулт. За нөгөө талаар шууд одоо арчлыг шууд иргэдийн шууд оролцоо хэрхэн хэрэгжүүлэх вэ? Энийг яаж хослуулан хэрэглэх вэ гэдэг асуулт бас бидний өмнө яригдчихаа. Ер нь шууд арчлал гэж юу хэлээд байна вэ гэхээр та бүхэн мэдж байгаа. Иргэд оролцоо иргэдийн олон хорын асуудлыг шийдвэрлэх иргэдийн гаргасан шийдвэр эцсийх байна гэдэг. Шууд арчил гэж нэлээд байгаа. Өөрөөр хэлбэл иргэдийн гаргасан шийдвэрийг хэн нэгэн дараа хэн нэгэн эрх мэдлэлтэнд өөрчлөлт ирэх байхгүй. Тэ мэ?
Тэгэхээр бол шууд авчлын хамгийн одоо амин сүнс гол институт бол манад байгаа шүү дээ. Энэ бол иргэдийн нийтийн хурл баггүй юу? Тэгэхээр харамсалтай нь иргэдийн нийтийн хурлаа одоо хангалттай ирэх мэдлэг өгөөгүйч үдийгүйч нөгөө талаараа иргэдийн нийтийн хурлаа үнэхээр одоо иргэдийн оролцоотой тэр тэнд байгаа айл бүрийн сандыг иргэн бүрийн сандыг одоо оролцуулан ингэж хурал зохион байгуулах аргачлалч бид нар бас хөгжүүлж чадаагүй одоо бүрэн дүрэн энэ институцээ ашиглаж чадаагүй хөгжүүлж чадаагүй бас энэ гашуун алдаа байна гэдгийг бол хэлмээр байна. За энэ дээр шууд авчдын бас нэг сайхан жишээ бол төсвийн хуулийг одоо өөрчлөлт оруулаад тэр төсөв иргэл оролцож орон нутгийнхаа төсвийг юу зарцуулах вэ гэдгийг иргэдээсээ асуугаад шийддэг болж байгаа. Энэ бол шууд авчдын бас чухал хэлмээр. Тиймээс өчтөрөөс их сайхан туршлууд ярьж байгаа сонгон хайлтны бүлгийн 7-р хоногийн хорооны туршлагаа ярьж байгаа. Иргэдийн нийтийн бид нар иргэдийн одоо хороон дээр 7-р хороон дээр иргэдээсээ санал асуулга авсан. Мөнгө энэ орон нутгийнхаа мөнгийг юунд зарцуулах вэ гэж. Тэгээ хамгийн олон санал авсан болоод 70,000 гаруй хүний санал авсан. Ерөөсө гэрэлтүүлэх гэсэн юм. Гэрэлтүүлэх. Магадгүй ийм саналыг аваагүй дараа бол гэрэлтүүлэхийг барих хийхгүй байх гэсэн баха. Магадгүй нэг хөшөө дурсах ч юм уу банхар нохон хөшөө төр мөнгө өгч байх байсан гэж магадгүй. Гэтэл иргэдээсээ асууж иж үннийг ярьж ш. Дараагийнх нь болохоор 40,000 гаруй хүний санал цэцэрлэг байна гэдэгт орсон. А сургууль бол нэг 1,000 гаруй хүний санал. Тэгэхээр тэнд бол сургууль бол байгаа боломж юм байгаа юм шиг байна. Тэгээд халуун дулаан тэр дэд бүлт шугамын холболтон дээр бас их олон хүн санал өгсөн байгаа даа. Тэгэхээр ингээ иргэд юусоо юу хийх вэ гэдгийг бид нар хэлж өгөөд байгаа. Энэ ажлыг хамтраад хийхээр дэмжиж ажиллаад өгөх. Ийм л одоо сайхан алхмууд бол эхэлж байгаа. Ер нь төсөв гэдэг бол өөрөө маш том эрх мэдэл шүү дээ. Мөнгөний эрх мэдэл гэдэг бол хамгийн том эрх мэдэл. Тэгэхээр энэ төсвийн эрх мэдлийг ард толгонд өгч яана гэдэг бол бид нар маш их том эрх мэдлийг шилжүүлэн өгч байгаа гэсэн үг. А гэхдээ энийг бид нар яаж зөв зохион байгуулах вэ? Зохицуулах гэдэг асуудлыг ярих хэрэгтэй. Бас өчтөг төлөөлөгч нар хэлжээ. Иргэдээ санал хураахад бас ингээд засаг баг хорооны засаг дарга нэг хэдхэн хүн энэ ажлыг хийгээд байх юм аа хангалттай оролцоогүй байна гэдэг. Тэгэхээр энэ асуудал дээр ахиад толгоогоо ашиглаад ахиад ямар менежментээр бид нэр хийх вэ тийм ээ? Өөрөөр хэлбэл иргэдийн оролцоотой тэр санал асуултын комисс зохион байгуулах заа санал асуултын журмаа хамгийн түрүүнд иргэдийн нийтийн хурлаараа батлуулах хэрэгтэй. Иргэдтэй энийг ойлгуулж дэмжлэг нэг хэрэгтэй. Энэ бүхэн бол одоо дандаа менежментийн юм. Тэгээ ер нь бол батлуулга дарга ч сайн хэллээ. Шууд арчлал иргэдээсээ асуух, иргэдээсээ шийдвэрлэх бол бас юу иргэдээсээ асуух юм. Юу шийдвэрлэх нь гэдэг бол их тодорхой байх хэрэгтэй. Бид нар бүх юмыг асуух тутамд асуугаад байж чадахгүй. Ер нь шууд арчлалтай бас нэг сул тал бол тийм шүү дээ. Одоо маш их цаг ордог, их хүч ордог, мөнгө ордог, олон хүнтэй ажилладаг тийм ийм учраас бол зайлшгүй асуух гол зүйлүүдэд бол тодорхойж гарах хэрэгтэй. Тэр шилжсаар улсын жишээ бол одоо үндэсний хэмжээнд бол ерөөсөө иргэдээсээ асуух 3-4 зүйл байдаг юм байна. Нэгдүгээр бол үндсэн хууль өөрчлөлт оруулах. Үндсэн хуулийн агуулгад өөрчлөлт оруулахыг бол заавал иргэдээсээ асуудаг. А дараагийн асуудал бол олон улсын конвенцэд нэгдэн орох, олон улсын байгууллагад одоо том байгуулт гишүүнээр орох юм бол иргэдээсээ асуудаг. Жишээ нь шилжсаар улсууд өнөөдөр Европын холбооны одоо гишүүн биш шүү дээ. Тэгээ яагаад биш байгаа юм бэ гэдэг нь асуухаар иргэдээсээ санал асуусан манай иргэд хүсээгүй учраас бид нар биш юмаа гэдэг нь хариулт байгаа хгүй. Тэгэхээр Европын холбооноос яаж тэр нөгөө төрийн одоо төрийн удирдлага сайд дарамт нь дарамт шахалт үзүүлсэн бид нар бол энийг хэлэх юм шүү дээ. Уучлаарай манай иргэд хүсээгүй бид яаж чадахгүй. Тийм ээ манай улс бол иргэд маань бүхнийг мэддэг юм аа гэж хариулах. Дараагийн асуудал бол ерөөсөө маш их хэмжээний төсөв хөрөнгө мөнгийг одоо гаднаас зээл тасан авах юм бол иргэдээсээ асуудаг юм билээ. Техникийн юм хэдэн асуудал дээр бол их тодорхой асуудаг. Орон нутгаар ч гэсэн ингэж тодорхой асуухаас чиглэл оо гарах байхаа хуулийн дээр бол тодорхой суугдах байх гэж бодож байна. За яг хуу одоогийн байдлаар бол нийслэлийн эс бол ингээд санал асуулга асуугаад одоо нөгөө номер хязгаарлах тийм ээ. Техниктэр бол хэдэгтэй амжилттай зүйлийг хийсэн. Гэхдээ бас надад хаа санагдаж байлаа. Жишээлбэл Ленний төшөлд болоход бол зүгээр олон нийтийн дунд Улаанбаатарчдын дунд ч юм уу хилэлцүүлэг явуулсан бол бас их зүгээр юм. 7 хоног, 14 хоног хилэлцүүлээд хүмүүсийн саналыг сонсоод энэ төшөлд яхаа шууд болох юм уу? Үгүй хаана аваачих юм тийм ээ? Бодлого бодлогоо зарах юм уу? Үгүй магадгүй үндэсний цэцэрлэг хүрээлэн дээр
ийм одоо түүхийн хөшөөнүүдтэй тавьчихсан бол тэнд жуулчд ирээд үзэл их сонирхолтой байдгийг юм билээ. Тийм жишээ цагаа хаалгыг буулгачихсан зэрэг магадгүй бас асуудал байсан баг нэг 7 хоног орчим иргэдээс асуугаад саналд нь ингээд сонсоод өрнүүлэл энэ үг чинь нөгөө иргэдэд мэдээлэл болчдог иргэдийн идэвхийг дээшлүүлдэг иргэдийн боловсралтай болгож өгдөг байхгүй. Эцсийн дүндээ хамгийн гол үр дүн нь иргэд маань боловсралтай болсон. Арчилсан улс орныг бол боловсралтай иргэд авч явах гэж шүү дээ. Хитгэн одоо элитүүд хитгэн одоо эрх мэдлэгтэнүүд бол биш юм аа гэдэг бол хэлмээрэн. За тэгээд дараагийн та бүхэнтэй одоо хуваалцах зүйл асуудал бол оролцооны одоо хэлбэрүүдийн тухай ярьмаар байна. А ерөөсөөр иргэдийн оролцоог ярих энэ дөрвөн хэлбэрийг л хамт авч яваа. Мэдээлэл бол хамгийн эхнийх нь хамгийн чухал. Мэдээлэл өгөхгүй бол иргэд оролцож чадахгүй, оролцож үр дүн гарахгүй. Мэдээлэл хангалттай өгөхгүй учраас иргэдэд зовлуулдаг нэг хилцүүлэг хийдэг иргэд нь одоо үр дүндээ саналаа өгдөггүй өө иргэд чи юу ч мэдэхгүй юм байна гэж манай зарим удирдлагууд хэлээд байдгийг. Тэгэхээр бидний алдаа бол хангалттай мэдээлэл өгөөгүйгээс болж байгаа. Тэр үүнтэй холбоотой мэдээлэл одоо зар мэдээний нийтийн зар мэдээний журмыг одоо та бүхэн батлаж хэрэгжүүлэх байгаа. Нийтийн зар мэдээний журам гэдэг бол маш их том өөрчлөлтийг танаа хоргоон дээр танаа дүүрэн дээр авчирч ирнэ гэдэг танаар одоо харнаа. Яг тэгэхээр энэ нийтийн тэр зар мэдээний ард ерөөсөө нийгмийн шударга тогтолцооны асуудал яригдаад байгаа байхгүй юу? Тэр мэдээний мэдээллийн ард баян хоосны ялгааг бууруулах тухай асуудал яригдаад байгаа. Хөдөө орон нутгаар явахаар ингээд ард ирээд гонтол гаргадгийг. Одоо энэ төлөвлөр эрхтгийг дэмжих сангийн одоо мөнгийг манай засаг даргын эхнэрийн компани авсан байна. За энэ жижиг дунд үйлдвэрлэлийн зээл тусламжийг манай хурлын даргын хамаатны тэрэн дээр авсан гинэ гэдэг яриад байдаг байхгүй юу? Тэгэхээр чинь иргэдэд мэдээлэл авах учраас бид бас хардах хэрэгтэй тийм ээ. За нөгөө талаараа үнэхээр бид зөв үнэн зөв мэдээлэл өгөхгүй бол хитгэн эрх мэдлэгтэнүүд жавчил үлдэн шүү дээ. Тэ? Гэтэл бол энэ төрийн алба гэдэг бол удирдах ажилтнууд гэдэг бол энэ бол нийтийн өмч. Тэдний алтан тушаал нь нийтийн өмч. Нийтийн хяналтанд дорах өөртөө мэдээллийг өмчлөхгүй бүгдийг түгээж өгч яах үүрэгтэй байна тийм ээ. Тэгэхээр бол энэ мэдээлэл өгөх асуудал бол амин чухал асуудал юм аа гэдэг хэлмээр. За зөвлөлдөх бол энэ бол одоо иргэний танхимын хэлбэр байж байгаа санал асуугч нэг зөвлөлдөх оролцооны нэг хэлбэр юм байна. Ян бүрийн хэлбэр одоо зөвлөлдөж вебсайт болон одоо амаа хэлбэрүүдийг бол хэрэглэж болно. За энэ идэвхтэй оролцоог хангах өөр хэлбэр бодлого боловсрууллаа, иргэдээсээ санал авлаа, бодлогоо батллаа, дараа нь иргэдтэйгээ хамтарч хэрэгжүүлэх асуудал. Идэвхтэй оролцоо хангах бол ажлын хэсэг төшөөр журам боловсруулах ажлын хэсэгт оролцоо идэвхтэй оролцоо хангаж юм гэсэн үг. За тэр иргэдээ санал асуулга авахд иргэдийнхээ төлөөлөлтөд оролцоо бас идэвхтэй оролцоо хангаж юм гэсэн үг. За мөн төсвийн хэрэгжилттэй тэр олон нийтэдээ хамтарч тэр одоо зам бүр байх юм уу гэрэлтүүлэхэд тавьт юм уу ажиллаа хийж байгаа бол тэдний идэвхтэй оролцоог хангаж байна гэсэн. Иргэний нийгмийн байгууллагатай гэрээлэн ажиллаж байгаа бол идэвхтэй оролцоог хангаж байна гэсэн. Тийм ээ. Хямд үнэлгээний дөрөвдөг хэлбэр байна. Энэ бол маш хүчтэй. Тэгээ энийг бол одоохондоо бид нар бас ярьж нэг төдийлөө ярьж хэрэглэж чадахгүй байгаамаа. Тэгэхээр иргэдтэй хямд тавиулна гэсэн үг байна тийм ээ. Иргэдээр үйлдвэрлэдэг хотын одоо жишээ бол олон хүсэл байна шүү дээ. Жил бүхний 12 сар иргэдээсээ хотынхаа оршин тогтоод сэтгэл хангамжийн үнэлгээ авдаг. Дүрэгч хураач уу. Тэгээ иргэдийн сэтгэл хангамжийн үнэлгээ дээшлэл эхлэх юм бол хотын захиргааны ажилтнууд урамшуулалт аваад эхлэх юм. Иргэдийн сэтгэл хангамжийн үнэлгээ өмнөх жилээсээ доошлоод эхлэх юм бол урамшуулалт авахгүй. За тэгэхээр хотын захиргааны ажилтнууд юу гэж ойлгох юм бэ? Тэр чинь а бидний дараа бол хотын дарга биш юм байна. Бидний одоо дарга бидний үйлчлэх ёстой зэрэг хүн бол энэ хотын оршин суугч гэдэг. Тэр иргэдийнхээ сэтгэл хангамжийг яаж хэрэгжүүлэх вэ? Менежментийг яаж сайжруулах вэ гэдэг дээр толгойн ажиллагаа хийх нь. Өөрөөр хэлбэл дарга үйлчлэх өнөөдрийн тогтолцоо иргэдэд үйлчлэх, иргэдээс хамаардаг нийгмийн асуудлын чинь одоо гол амин чухал асуудал бол энэ дээр бас явж байгаа юм аа гэдгийг бол хэлмээрээ. За одоо За оролцооны шатлал дээр би бас нэг хэд гурван хэлэхгүй болохгүй. Ер нь оролцооны хөгжил бол
улс оронд бас юм хүндрэлийг туулж яадаг, алдаа оноод туулж яадаг ийм юм байна. Ялангуяа эхний үед бол энэ оролцоо орондохгүй өгөөсөлдөг, цайвшруулдаг, дүр үзүүлдэг нэг орондоо хөрчдөг. Тэгэхээр энэ үе шат бол одоо үнэхээр баг байгаасаа гэж болох гэж байна. Бид нарт ирсэн иргэдийн гомдлоос, иргэдийн мэдээллээс ингээд харж байхад бол бас ийм асуудлууд бол их гараад байна л та. Чин мэдээг хор олон улсын байгууллагаас хийсэн судалгаагаар судалгаанд оролцогчдын 40% нь орон нутгийнхаа иргэний танхимыг хилцүүлэхд оролцоод бас үг хэлэх боломж олдсонгүй гэж хариулсан байна. За ингээд хөдөө орон нутгаас иргэд бас юу хэлээд байна гэхээр манай иргэний танхим дээр дарга нар маань удирдлагууд маань шийдвэр гаргачаад шийдвэрээ барьчаад олж ирэх юм аа. Гаргасан шийдвэрээрээ иргэний танхимыг хилэлцүүлэг хийсэн болж үзүүлээд иргэдийн дэмжлэг авсан гэж одоо үзүүлэх ийм одоо орондод байна, ийм дүр үзүүлээд байна гэдэг гомдол гаргаад байна, тийм ээ. Иргэний танхимыг хилэлцүүлэг хийхийн үр нь одоо хурлын дарга нэгэл гараад явчихдаг. Араас нь бүх дарга нар нь гараад явчих юм аа. Нэг мэдсэн чинь эргэл бид нар хоорондоо яриад үлдчихэх юм аа. Энд чинь тэгээ бидний хэн сонсох юм бэ гэдэг. Одоо юу нь бол иргэдийн идэх болцоо бол маш их сайн нэмэгдчихэд байгаа. Тэр бол бид нар бол үнэхээр одоо чанартай оролцоог бол нэгж байгаа гэх нэг бол хэлмээрээ. Энэ дүүргийн вебсайтаа гадаад өгөхгүй юу гандаа. За тэгээд энд үеэд авсан юм бол дараагийн тэр бусад үеүүд тийм ээ иргэдтэй идэхтэй хамтрах юм үед байгаа энэ дээр бол үнэхээр одоо бодтой үр дүн бол гардаг. Дүүргийн вебсайт бол би өчтөр үлдээсэн шүү дээ надад юм өгч. Тэгээ дүүргүүдийн бид нар вебсайтын дээр залуу манай залуучууд нэг шинжилгээ хийгээд үзсэн. Тэгээ та нар өөр өөрсдийнхөө дүүргийг хав вебсайтын чинь мэдээлэл бол одоогоор имэйл байж байна. Тэгээ иргэдийн төлөөлөгчдийн хурлын одоо тогтоол ямар байна, танилцуулга юм байна, мөрийн хөтөлбөр байна, төсөв нь мэдээлэгдэжгүй тийм ээ. Гэтэ өмнөх жилүүдийг бодоход хатгаад сайжирсан байх гэж би бол хараад байгаа. Үнэ нь бол огт юм төсөв тийм юм бол байдаггүй. Гэтэ ер олон бол нэгэн бол бас сайжирж байгаа. Гэтэ бол их дутуу зүйл их байлаа шүү. Ерөнхийдөө ч нэг үгийг их онцолж хэлсэн шүү дээ. Та бүхэн одоо тэр өдөр ямар төсөв мөнгийг юунд зарцуулваа? Юунд нэгдүгээр сарын үсэг зурсан бэ? Юунд одоо төсвийн зарлага гарах вэ? Юунд ямар чиглэлээр орлогоч нь орж ирэх вэ? Тэрийг ха тэр өдөртөө вебсайтын дээр мэдээлж байгаа ч ээ. Бүр одоо үүрэг болгож өгсөн байгаа орон нутгийн удирдлагууд энэ ч гэсэн дүүргийн удирдлагуудад бол хамаарнаа гэж би ойлгож байна. За за тэгээд одоо төрсөлт нь хэлэхэд бол иргэдийн оролцоо гэдэг нь өөрө арчил юм аа. Арчил гэдэг бол иргэдийн оролцоо юм. Тэгээ иргэд оролцож байж энэ арчлыгаа хөгжүүлдэг нийгэм шударга ясыг тогтоодог юм байна. Иргэдийн оролцоо өөрөө арилгын эсрэг хамгийн сайн тэмцэл байдаг. Арилга гэдэг бол ерөөсөө тэр харанхуй газар үрчж яадаг нянтад адилхан тийм зүйлээ. Нарны гэрэл тусгаал өгөх юм бол одоо байхгүй болдог. Яг түүнтэй адилхан. Иргэдийн хяналт оролцоо тусгаад мэдээллийг ил тод байгаад болгоод өгөх юм бол арилга байх одоо үндэс байхгүй. Ялангуяа иргэдээр нь хамуулаад эхлэх юм бол иргэдээр нь үнэлүүлээд эхлэх юм бол энэ одоо арилга байх бол үндэс байхгүй маа. Тэгээ иргэдийн оролцоо бол өөрөө сайн төсөлт, сайн төрийн хэрэг асуудал юм аа. Хүмүүрийн сайн сайхны амьдралыг одоо өөрчилж байгаа. Энэ өөрчлөлтөндөө иргэд өөртөө оролцож байгаа. Иргэдийн төртөөгөө хамтарч хүнчлэгч болж байгаа ийм одоо асуудал юм аа. Хэрвээ төр бүхний бүрээ дах юм бол иргэд халамж хүсгч болох. Хэрвээ иргэдтэй эрхийн нөгөө дах юм бол иргэд чинь түншлэгч нар болдгоо. Тийм ээ хамтрагч нар болдог. Нийгмийн харилцааны хамтдаа одоо үүрч эхэлгээ. Өөрөөр хэлбэл бидний хүсэл зараа за иргэдлэг хүмүүнлэг нийгмийн утга агуулах юм юм байна. Тэгээд төсөлт нь хэлэхэд бол одоо бид нэр олон жил гадаадын туршлагыг бол ярьдаг байлаа шүү дээ. Тэр орон тийм юм хийж байгаа их сайхан гин швейцарын шууд авчих тийм юм гэдэг. Тэгээ өнөөдөр бид нэр өөрсдийн туршлагыг ярьж эхэлж байгаа хамгийн багтмаар сайхан зүйл. Энэ иргэдийн оролцоо гэдэг бол яг харахгүй одоо шин зүйл, шин менежмент. Төр бол зөвхөн ганцхан менежменттэй байллаа шүү дээ. Өөрөөр хэлбэл бюрократ аргагүй юу, захин тушаал тогтолцоо. Гэтэл бол өнөөдөр яг харахгүй төрийн албан хаагчид иргэдтэй ажиллах шин менежмент одоо суралцжээ, хэрэгжүүлжээ. Тэгэхээр энэ дэр бол алдаа оноо зөндөө гарна. Шинэ юм хийж аваад алдах бол муу юм биш шүү дээ. Харин ч улам одоо урамшуулж, уламж одоо дэмжиж байх шаардлагатай юм байгаа юм. Тэгээд бол та бүхний сайхан туршлагыг, амжилтыг бид нар бол хүлээж байгаа шүү гэдгийг бол хэлээ. Тэгээд манахаас одоо их олон гарын авалт
хаалж гарч байгаа. Энийн нэг нь иргэдээ сонсох иргэдтэй зөвлөлдсөж хөвшлийг хамтдаа бүтээхгүй. Их олон Монголын олон сайхан туршлага орсон байгаа. Тэгээ энэ гарын авлагыг одоо сайжруулахад та бүхний одоо бас туршлага их хэрэгтэй шүү. Сайхан туршлага бид нартаа хуваалцаарай гэдгийг бол хэлмээр байна. Ингээд та бүхэндээ ажлын өндөр амжилтыг хүсэн ерөөе баярлалаа.